Дараа нийслэлийн 11 дугаар сургуулийн 12 дугаар ангийн сурагч Дүлгүн Азийн физикийн 23 дугаар олимпиадаас хүрэл медаль хүртлээ. За 8 өдөр үргэлжилсэн энэхүү олимпиадад 30 орчим улсын 195 сурагч оролцсноос Дүлгүн Монголын баг. За цаашлаад Монгол улсынхаа нэрийг Азад 9 жилийн дараа инхүү гаргаж байна. Дүлгүн өнөөдрийн амжилтаа багштайгаа холбон тайлбарлалаа. Түүний багш Хатан Баатар 15 жил физикийн багшаар ажиллаж байгаа. Физикийн багшаас гадна ангийнхан багш. Дүлгүн 9-р ангиасаа тууштай хичээлх болсон байна. Багш нь түүнийг энэ жил дуртай болгож өнөөдрийн хүртэл удирдах амжилт бүрийнх нь ард байсаар иржээ. Монгол багштарын боловсруулсан 3 онлын бодлого бол үнэхээр чанартай хүнд бодлогнод байлээ. Тийм гадаадын бас мундаг хөөхдөж гэсэн нилээх оноо алж байгаа хэрэгцэн. Чаддаг юм аа л тултал нь хийгээч ер нь нэг дарамтгүй орсон болохоор бас харицгүй сандрал багтаа байсан. Одоо ингээд Азийн физик олимпиадад шагнал үртээд одоо бас олон улсын олимпиадад бас амжилттай орчих юм бол дэлхийн топ сургуулиудад бас сурцах боломж нэлээд үүсдэг. Тэгэхээр ер нь дараагийн зорилго бол дэлхийн мундаг сургуульд физикийнхаа чиглэлээр төгсч ирээд Монголдоо бас мэдсэн сурснаа үлдээхэл төсөлтэй байна. Дүлгүн айлын том аав нь хэрэглээний математикч, харин ээж нь Японы орчуулагч мэрэгчлээ. Багшаасаа гадна их сургуулийн багш нарын удирдлага дор сүүлийн 7 сар тасралтгүй бэлтгэл хангасан байна. За түүнд дахин нэг даваа бий. Ирэх 7-р сард Японы улсад олон улсын физик олимпиад болно. За Монголоос оролцох 5 хүүхдийн нэг нь тэр юм. Манай сургуульч нь өөр улсын хэмжээнд ганц гүнзгий сургууль. Манайх ч өөрсдөө нэг хөтөлбөрөөр батлуулаад нийслэлээр батлуулаад физикийн хичээлийг бол арай гүнзгийрүүл судалдаг байгаа. Тэгээд би бол юу гэж харддаг вэ гэхээр ер нь түүчлэгч хэрэгтэй улс оронд. Жишээ нь манай сургууль илүү гүнзгий үзэж байгаа гэдэг чинь түүчлэлнэ гэсэн үг. Тэгвэл бусад одоо хөгдөж гэсэн физикийг дагаад сайжрах нөгөө манлайлал байвал араас нь заавал хүн хүрдэг. 23 дахь удаагийн Азийн физикийн олимпиадад зохион байгуулагч орны хувьд манай улс 16 сурагчтай 2 баг бүрдүүлээ өрсөлдсөн. Үндэсний багийг Монгол улсын их сургуулийн багш улам оргох тэргүүтэй 4 багш тасгалжуулсан. За олимпиадад Оросын албаны улс бүгд найрамдах Хятад ард улсын багийн бүх сурагч алтан медаль хүртсэн юм. Олон жилийн тасралтгүй суурийг нь тавьдаг математик, физик, байгалийн ухаан, шинжлэх ухааныг нь нийтд нь ингэж авч явжээж ийм амжилтуудыг. Тэгээд тэднийх бол бүх хүүхэд нь алтан медаль гэдэг чинь энэ бол суураараа маш өндөр байна гэсэн. Монголоо төлөөлөн оролцсон 16 сурагчийн 10 нь Улаанбаатар хотынх, 6 нь Орон нутгаас оролцсон. Төрийн өмчийн 8 сургууль, төрийн бус өмчийн 4 сургуулийн сурагчид Монголын багийг бүрдүүлсэн. Тодорхойлбол 1, 11-р сургууль, мөн Баяуулгий, Дархуул, Говалтай, Хөвсгөл, Өвөр хангай, Сүхбаатар аймагуудын ерөнхий боловсролын сургуулиас 1-1 сурагч, за үлдсэн сурагчт нь Сант, Орчлон, Шинүй, Шин Монгол сургуулийн сурагчид байсан юм. Дараагийн олимпиад бол Малайз улсад зохион байгуулагдана. Тэгээд Малайз улсын бодлого яг энэ хэмжээнд боловсруулагдах ёстой гэсэн тийм бишиг тавьдаг юм байна. Тэгэхээр бол бид нар бол одоо бас нэлээд тийм сайн одоо дүн тавиллаа. Олон улсын физик олимпиадын одоо алт мөнгөд бол өндөө Азийн орнууд байдаг. Тийм учраас Азийн физик олимпиад бол дэлхийн шилдэгүүдийн олимпиад байдаг. Монгол улс 2008 онд Азийн физикийн олимпиадыг Монгол данг зохион байгуулж анхны хүрэл медаль авч байсан. Анхны медалийг Бямча хүртэж байсан. За үүний дараа 2014 онд Сингапур улсад зохион байгуулагдсан олимпиадаас 1-р сургуулийн Батамглан, Оршин сургуулийн Будмандер нар мөн хүрэл медаль хүртэж байлаа. За үүнээс хойш 9 жилийн дараа Монгол улсынхаа талбайг мандуулсан сурагч бол Дүлгөө юм. Тэрээр Азийн физикийн олимпиадын 4-р хүрэл медалийг хүртлээ. Түүний амжилтыг Милаж 3 сая төгрөгөөр урамшуулсан юм. Нэмэлт мэдээлэл болгон хүрэхэд сурагчид онлын бодлогыг 5 цаг дуршлын бодлогыг мөн 5 цаг нийтдээ 10 цаг бодлого удаж өрсөлдсөн. Даалгавар гүйцэтгэхэд шаардлагатай багаж тоног төхөөрөмжийг Монголын захиалгаар 50-д бүтээсэн. За олимпиадад ашигласан 2 төрлийн 600 ширхэг тоног төхөөрөмж хэмжилтийн 150 багчийг ерөнхий боловсролын сургуулиудад өгөхөөр төлөвлөд байна.